Та хуйхны детокс гэж сонсч ирсэн үү? За, ерөнхийдөө бид нар чинь нөгөө үс уналтыг зөвхөн стресс, нойргүйдэл эсвэл бие физиологидоо дутагдж байгаа ямар нэгэн амин дэм ч юм уу холбож одоо ойлгох нь илүү түгээмэл байдаг. Үнэн хачир дээрээ гэх юм бол яг одоо энэ их хотын утаа тий нарийн ширхэгтэй тоос ч бас үүдэлтэй байдаг юм байна. Яагаад вэ гэхээр нарийн ширхэгтэй тоос нь бидний энэ хуйхны сүвөөс бүр 40 дахин маш жижигхэн. Тийм учраас тэр тоос тоосонцор агаарт тэгтэж байгаа ямар нэг юм бидний хуйхны тэр нүх сүвийг бөглөөд агааргүй үүдүүлээд боомилчт юм байна. Нэмээд тэр жижиг тоосонцрууд нь сүв рүү ингэж нэвтэрч орсныхаа дараагаар хуйхны одоо тослогтой чинь эсэлтэл те үүсгээд бичил хэмжээний үрэвсэл, загатнаа гэх мэт зүйлсүүдийг үүсгэдэг. За, үүний нэг шийдэл нь гэх юм бол ерөөсөө л хуйхны детокс. Хуйхны детоксоо хийдлээ 7 хоногт 1-2 удаа заавал хийх ёстой байх нь. Pure Smart шампуны тухайд гэх юм бол тэр бичил жижиг тоосонцруудыг 99.9% таны хуйхны чинь бүр тэр нүх сүвнээс нь татаж гаргаж ирж гүн цэвэрлэж өгнө. А эргээгээд маск нь болохоор дахиж тэр тоос тоосонцор хуйхны тэр нүх сүв рүү гүн нэвчүүлэхгүйн тулд хамгаалж, гүн чийгшүүлж хуйхны тань тэр нөгөө хамгаалах давхаргыг нь маш сайн бэхжүүлээд өгчнө гэсэн үг. Энэ хоёр бүтээгдэхүүнээр гүн цэвэрлэгээ, тэжээл, хамгаалтыг авчиж болно гэсэн үг байх нь.